Сокогч, сокогч. Хүй окогч. Хоёроо, хоёроо. Яа. Үгүй үгүй яав. Яасан? Аа харин би юм асуух гад. За. Ингээ та хоёр нэг мерсер ижилхэн хувцснуудтай штэ. За. Тэгээ мэдээж ихэрхийн ихэр юм чинь тэгэл ижилхэн хувц өмсөө явж идэв штэ. Тэгээ харин та хоёрын зарим дотор хувцс ч хүртэл ижилхэн байдгүй. Юу бодлоо та. Хүн хүний татвар хувц бодж явж тий. Хангартаа тий. Яадгийн сонирхолтой штэ. Тэгээ байд юм уу байдгүй юм уу? Гэсэн юм толгойлцоо. Хөөе миний хоёр сайхан ихэрэгч. За. Юу би нэг юм асуучих гээ тарай. За. Би бүр амар бодоод яваад байгаа хгүй энэ талаар. Тэгээд нөгөө та хоёр ч нөгөө ихэр штэ. Хэрвээ тэгээд та хоёр ахаад нэг ихэр хүмүүстэй суух юм бол та дөрвийн хүүхдүүд ер нь бол ижлэхэн царайтай гарах уу? Би бүр энэ талаар амар бодоод байгаа хгүй. Миний хэр хэрэл хэр хүнтэй сууна гэж байсан юм. Байж болно ш. Наадах ч өстө мэдгүй. Харин яах юм бол Та хоёр тэгтээ мэдвэл надад хэлчихээрэй заа. Энэ санагдаад байгаа юм ба. Ихэр хоёр хэр яах юм бол Мэдгүй. Хоёроо. за. Та хоёр ихэр штэ. За тий. Тэр нэг юм асуумаар байгаа байхгүй. Та хоёр нэгээ мэдэрнэ гэж байх уу? Тийм хүн холбоол байгаа. Ам тэгвэл одоо соког шаардчихлаа гэхэд та шаардна гэж байх уу? Бид нар яах гэдэг вэ? Дойроос өөр ботойхон та нарт алах уу? Ажлын хэлдэг та нар. Би нэг дээрээс нэг бас. Мэдэрдэг гэхэр ч юм бас мэдэрмээр л. Гэхдээ ер нь яа тийм. Өө гэж нэг шаардгаар дагаж шаардчих тий. Тэгвэл зовж өгөх юм байгаас тий. Тэгвэл чи илүү зовх юм шүү. Тэгээс чи баг уухрах. Бид нэрээ өнөөдөр яавцсан юм. Ээ, ихсэр. Одоос ганцхан юм асуучих. Үгүй үгүй яв яв. Үгүй үгүй, яг сүүлийн ганцхан. Ганцхан л юм асуучих. За. Аа, та хоёр ингээ ихэр юм чинь За, нэг нэгнийхээ өмнөөс болзоонд явж үдчихсэн үү? Үгүй үү. Аа, тэгвэл ямар нэгэн хичээл мичээл дээр нэгнийхээ өмнөөс шалгалт өгж үдчихсэн үү? Гөө бид тэр адилхан дондож ирсэн. Аа, тэгвэл штэ та хоёр ингээд ихэр ийм ижилхэн царайтай, ижилхэн бие хаатай ингээд ер нь ийм ижилхэн юм чинь би бинийг ашиглаад ямар нэг хууль бус зүйл хийж исэн үү? Үгүй ээ. Аа, би та хоёр би яагаад ингэж асууж байгаа гэхээр та хоёр чинь Ажлын ажлын үнэмлэхэн дээр нэг зураг ашиглаа үсттэй та хоёр. Тэр ямар мати. Тэгвэл нэг юм асуучих уу? Үгүй ээ. Аваад цааш яав. Яац юм өнөөдөр. Тэнд юм байлаа.